Орон сууцанд амьдардаг нэг өрх хоног дунджаар 450 литр цэвэр ус хэрэглэдэг байна. Энэ нь бусад улс орнуудын хэрэглээтэй харьцуулбал хэт үрлэгэн гэж хэлж болохоор тоо. Энэ байдлыг өөрчилж айл өрхөр усаа хэрхэн хэмнэж болох талаар бид сурвалжллаа. Нэг л жишээ дурдхад та шүршүр торох хугацаагаа 2 минутаар багасгахад сарда 568 литр буюу хагас тон ус хэмнэх боломжтой юм. Аяг тавга тосгоорт угааснаас савн тоссон усаар угаахад 60 литр буюу гэр хорооллын нэг айлын хоногийн хэрэглээтэй тэнцэх усыг хэмнэж чадна. Баянзүрх дүүргийн иргэн Баяраа гэр бүлийн хүрээндээ усыг зөв зөвхөстэй хэрэглэж сурчээ. Угаах зөвлөөдөө бол нэг савнд ус хийж аваад тэр усаараа угаагаад дараагаар нь цэвэр усанд угаагаад цэвэр усаа гарсан цэвэр усаа зэцэг тарьдаг айл бол зэцгэндээ хийж болно. Мөн ширээ сандлаа угаах ачхтаа хэрэглэж болно. Усны хэрэглээний дийлэнх хэсгийг хүн ариун цэврийн өрөөндөө хэрэглэдэг. Үүн дотроо бие засахтаа зарцуулдаг ус нь баггүй үе гизэлдэг байна. Гадны улс орнууд энэ хэрэглээг саарал усаар шийдсэн байдаг. Гэтэл манай дундны цэвэр усаал бохиртой хамт урсгадаг. Тиймээс энэ урсаж байгаа цэвэр усныхаа хэмжээг багч гисэн бууруулах энгийн аргыг ихэнх нь мэддэггүй байна. Хоёр довчны чинь нэг жижигэн дарах юм бол арай бага ус гоожно. А хоёулангийн зэрэг дарууд бүр их гоожно. Тийм учраас хүүхдүүддээ нэг талын дараад гожуулж гараа гэж захиж болно. Тэхэд бас хэмнэн. А нөгөө талаар бол дотор нь устай сав хийгээд тавьчих юм бол нөгөө эзэлхүүний зааг багсгаж байгаа учраас нөгөө баг хэмжээний ус гоочж ирнэ. Тэр гоочсон усыг нь дарахад мөн тэр хэмжээгээр ус хэмжээдэг байхгүй юу? Манай орон цэвэр усны хомсдолд орох эрсдэл өндөр гэж судлаачид үздэг. Жишээ нь шүдэ угааж байхдаа цоргоо 1 минут хаахад ойролцоогоор 6 литр ус хэмнэнэ. Энэ мэт энгийн мөртлөө хэмнэлттэй дадал зуршлыг хүн бүр амьдралдаа хөвшүүлчих юм бол цэвэр усны хомсдолд орох эрсдлээс урдчлан сэргийлэх боломжтой юм аа. Шүдэ угаахдаа одоо цоргоор нь гоожуулж байгаа туу эсвэл аяг ашиглаж байгаа туу? Юу, уулна л хүмүүс аяг ашигла гэдэг. Гэхдээ би яг тэр үед бол яг чаддгүй. Цоргоор л шүү дээ. Тэ. Аяг ашиглахгүй яхаа юу гэж. Тэ балга устсан бас бид нар тарихтай шүү дээ. Дэлхий дээр 9 хүн тутмын нэгэн цэвэр усны их үүсрэг амьдарч байна. Энэ нь биднээс тийм ч хол асуудал биш болчиход байна гэдгийг мэрэгжилтнүүд хэлж байна.